Сайн байцгаана уу? Турк улсад үйл ажиллагаа явуулдаг Мутлу Юва төвийн талаар дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэнд өгөх гэж байна. За, манай компани Турк улсын Стамбул хотод байрладаг. Турк улсад ажиллаж, суралцаж, амьдарч буй нийт монголчуудад чиглэсэн олон төрлийн үйл ажиллагаа явуулдаг албан ёсны компани юм а. Тус төв нь 2019 оноос хойш 5 дахь жилдээ албан ёсоор үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд үйл ажиллагааны төрлүүдөө улам бүр нэмэгдүүлсээр байна. За, манай үйл ажиллагааны төрлүүдэд орчуулгын үйлчилгээ, аялал жуулчлал, барилгын материалын худалдаа, бизнес зөвлөгөө өгөх, төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх, онлайн худалдаа эрхлэх, Турк улсад оршин суух эрхийн үнэмлэхний цаг авах, зөвлөгөө өгөх, бичиг баримт бүрдүүлэх, мөн ЮС-ийн шалгалтанд бэлдэх, их сургуульд элсэх зөвлөгөө өгөх, оюутан зуучлах, Турк улсын их сургуулиудтай холбоотой бүхий л асуудлаар бүх мэдээллийг өгөх, Турк улсын засгийн газрын тэтгэлгийн зөвлөгөө өгөх, турк хэлний бичгэн болон ярианы орчуулга хийх, турк хэлний ганцаарчилсан цахим болон танхимын сургалт явуулах, эрүүл мэндийн орчуулга хийх, эмнэлгийн үйлчилгээнд зуучлах, турк хэлний гар явуулах, худалдаалах, мөн сургуулийн хүүхдүүдийн хичээлийн хувцас хүртэл арилгах, хөтөч, зочид буудал захиалах, онгоцны билет бичих гэх мэтчлэн олон төрөлт үйл ажиллагааг олон жилийн туршлаган дээр үндэслэн явуулсаар байна. За, Турк улстай холбоотой бүх хэл төрлийн мэдээллийг авахын тулд манайхтай холбогдож болно. Тэр тусмаа сүүлийн жилүүдэд бид нар Турк улсад их сургууль сурахыг хүссэн хүүхдүүд дээр маш их тулж ажиллаж байгаа. Турк улсад 20 гаруй их сургууль болон агентуудтай гэрээтэй хамтран ажилладаг байгаа. За, мөн дашрамд хэлэхэд одоо бид бүхэн Турк улсад суралцахаар ирж байгаа оюутнуудад зориулаад сүүлийн үед зарим дотуур байруудтай бас гэрээ байгуулж хамтран ажиллаж эхэлсэн байгаа. Туркэд суралцахаар ирж байгаа оюутнуудаа дотуур байраас нь эхлүүлээд сургууль, мөн тэгээд оршин суух, эрүүл мэндийн даатгал бүх асуудлыг нь шийдсэн цогц үйлчилгээ үзүүлж байна.